Хүнсний үйлдвэрлэл гэдэг олон зуун жилийн өмнөөс хүний хэрэгцээ шаардлагын үндсэн дээр бий болж өнөөдрийн 21-р зуунд хөгжлийнхөө оргил гэж хэлж болох үс түвшинд хөгжиж байгаа салбар юм. Удаан хугацааны туршид хүн төрөлхтөн хүнсний түүхий эдийг тариалж, өөрсдийн шилдэг технологио гарган авч хүн ардын хэрэгцээг хангаж ирсэнчлэн өнөө цагт шинжлэх ухаан дээр үндэслэсэн хүний бие физиологид эергээр нөлөөлөхүйц эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлд нэвтрүүлэн улам бүр хөгжсөөр байна. Энэ нэг талаараа сайшаалтай боловч нөгөө талаараа хүнсний генийн өөрчлөлттэй эрүүл бус хүнсний үйлдвэрлэл дэлхийн нийтийн асуудлын төв болж хурцаар тавигдах болжээ. Тиймээс хэрэглэгчид элдэв химийн найрлага багатай, генийн өөрчлөлтгүй цэвэр экологийн хүнсийг сонгох хэрэгцээ шаардлага үүнээс урган бий болж буйг дурдах хэрэгтэй. 10 тысяч лет назад. Хүн төрөлхтөн манай эриний өмнөх 4000 жилийн тэртээ талх үйлдвэрлэж эхэлсэн түүхтэй. Улс орон бүр өөр өөрийн уламжлалт хэрэглээ, ёс заншил, өөрийн амт, үнэр, хэрэглээндээ зориулан энэхүү үйлдвэрлэлийг тасралтгүй хөгжүүлж иржээ. Гэвч нэг л зүйл дээр бүгд санал нийлж талх бол эрүүл хоол хүнс гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Дэлхийн нийтийн энэ чиг хандлагад тулгуурлан Талх чихэр компани ажиллаж байна. Талх чихэр компани нь дотроо төрөлжсөн олон үйлдвэрүүдтэй тэдгээр үйлдвэрүүдийн тоног төхөөрөмж нь Европын холбооны улсын стандартын шаардлагад нийцсэн ба хамт олон нь бүтээгдэхүүний чанарыг дээдэлж ажилладаг нь энэ компанийн давуу тал юм а. Бүтээгдэхүүний түүхий эдийн жор орцыг нарийн тооцож оновчтой харьцааг зөв сонгож чадсан нь өндөр боловсролтой, ур чадвар сайн, дадлага туршлагатай мэргэжлийн хүмүүс ажилладагт оршино. Германы Erex компанийн хувьд энэ чиглэлээр талх чихэр компанитай хамтран ажиллаж, эрүүл мэндэд хэрэгцээтэй амин дэм эрдэс бодисыг агуулсан олон нэр төрлийн бүтээгдэхүүнийг хийж хэрэглэгчдэд хүргээд байгаа ба цаашид ч гэсэн бид хамтран хэрэглэгчдийн бие организмд ашигтай олон төрлийн бүтээгдэхүүнийг шинээр зах зээлд нийлүүлэх болно. Бид 6 сарын дараа дахиад уулзна. Энэ хугацаанд эрүүл хоол хүнс чиглэлээр олон шинэ төрлийн ашигтай хэрэглээ бүхий бүтээгдэхүүнүүдээр хэрэглэгчдэд бэлэг барина гэдэгт Талх чихэр компанийн хамт олонд итгэж байна. Манай улсын хувьд хүнсний аюулгүй байдлыг бусад улс орны адилаар үндэсний аюулгүй байдлын хэмжээнд авч үзэж ирсэн бөгөөд хүн ардын дундах таргалалт, зүрх судасны өвчлөл их байгааг хоол хүнсээр дамжуулан бууруулах бодлого барин ажиллаж байгаа билээ. Харин дотоодын үйлдвэрлэгчдийн хувьд тэр дундаа талх чихэр компани зүгээс экологийн цэвэр түүхий эдийг ашигласан эрүүл хүнс үйлдвэрлэх эрхэм зорилго тавин ажиллаж байна. Үүний нэгэн томоохон жишээ бол эртнээсээ хүнсний үйлдвэрлэлд дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн Орос технологийг нэвтрүүлэх ажил бөгөөд Орос улсын шилдэг технологичдыг урьж авчран үйлдвэрлэлдээ бодитойгоор технологийг нэвтрүүлж байгааг дуулгахад таатай байна. Я сегодня представляю европейскую фирму Irex. Бид Европын Erex компанийн Орос дахь салбар компанийг төлөөлж талх чихэр компанид жилд 2-оос 3 удаа ирж ажилладаг. Энэ удаагийн ирэлтээр бид талх чихэр компанийн бүх ажилтнуудад орчин үеийн технологи бүтээгдэхүүний нэр төрлийн хөгжлийн асуудлаар сургалт зохион байгууллаа. Бүтээгдэхүүний нэр төрөл одоо үед маш чухал асуудал болж байна. Лангуун дээр ердийн талх байх нь гол биш. Харин найрлагандаа ашигтай бодисыг хангалттай хэмжээгээр агуулсан талх байх ёстой. Лууван, гүнжид, майланга, наран цэцгийн үр бусад бие махбодын үйл ажиллагаанд шаардлагатай бодисууд агуулсан түүхий эдээр талхыг баяжуулах нь өнөөдөр чухал шаардлагатай зүйл болоод байна. Өнөөдөр маш олон хүн омега 3, омега 6 агуулсан бүтээгдэхүүнийг хэрэглэхийг хүсэж эрэл хийлж байна. Энэ нь тосны амин хүчлүүд бөгөөд бие махбодод маш их ач холбогдолтой нүдний хараанд сайнаар нөлөөлдөг. Манай бүтээгдэхүүний найрлагад орсон лууван нь хүний хараанд сайнаар нөлөөлдөг бета каротин гэдэг бодисын эх үүсвэр болдог. Мөн цусан дахь холестерины хэмжээг бууруулдаг. Хэрвээ өнөөдөр хэрэглэгч нар эдгээр бүтээгдэхүүнийг худалдан авах юм бол бие махбодын үйл ажиллагаанд шаардлагатай маш олон төрлийн бодисыг авч байна гэсэн үг юм. Иймд Монголын хэрэглэгчид маань талх чихэр компанийн бүтээгдэхүүнээс өөрт хэрэгтэй, ашигтай, мөн амттай бүхнийг авч чадна гэдэгт итгэлтэй байна. Ийнхүү эх орны эрүүл хөрсөнд боловсорсон түүхий эдийг ашиглан хүнсний олон төрлийн шимт нэмэгдлүүдийг Орос технологийн дагуу орчин үеийн дэвшилтэт тоног төхөөрөмж ашиглан үйлдвэрлэж хэрэглэгч таны сонголтонд өргөн барьж байна. Энэхүү экологийн цэвэр бүтээгдэхүүнүүд нь та болон таны гэр бүлийн хэрэгцээг хангаад зогсохгүй эрүүл амьдрах үндэс байх болно. Эх орны хүнс эрүүл амьдралын эхлэл. Талх чихэр хувьцаат компани.